Арамын төргийн үзэгчдээ энэ цаг мөчид та бүхэндээ хүргэдэг хариуцлагатай нийгмийн төлөө ярилцлага нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. За бид өнөөдрийнхөө нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн Сүхбаатартай ярилцахаар урьсан байна. За танд арамын төргий. За телевиз үзэгчдээ бас арамын төргий. За намрын чуулганаар хэд хэдэн одоо чухал хуулийн төслүүд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор бол батлагдсан. За үүний нэг нь бол шүүхийн тухай хууль байгаа. Тэгэхээр шүүхийн тухай хуульд орсон гол гол одоо өөрчлөлтүүдээ соёлоо эхлээд яриага эхлэе. Тэгээ шүүхийн тухай хууль ойлгомжтой бидний өмнөх одоо энэ өнгөрсөн он жилүүдэд ялангуяа сүүлийн одоо 10 гаруй жилийн хугацаанд шүүхийн тогтолцоонд үүсэж байсан гажуудлыг засахыг хэрэгжүүлсэн байж байгаа. Энэ нэгдүгürt шүүхийн системийн гадна талд ерөнхийлөгч гэдэг институт төр эрх мэдлүүд төвлөрсөн. Тухайлах юм бол яг үндсэн хуулиар одоо ч гэсэн томилох бүх шатны шүүгчийг томилдог. Энэ эрх мэдэл нь бол байж байгаа. Тэгээ бас чөлөөлөх энэ одоо эрх мэдэл хэвээр байж байгаа. Гэхдээ нөх шүүгчдгээ сонгож шалруулдаг шүүхрэх зөвлөлийг өөрөө мэдэж томилдог болсон. Дээр нь өөрөө томилж чөлөөл. Дээр нь тэнд одоо ёс зүйн зөрчил юм одоо сахилгатай холбоотой асуудал гарах шүүхийн тэр шүүхчдийн ёс зүйн асуудлын хариуцдаг тэр хорог нь дүрмийн тэр бүрэлдэхүүнийг өөрөө томилчихж байгаа. Ингээ үндсэндээ шүүгчдийг өөрөө үнэлж дүгнэдэг, өөрөө сонгож шалруулдаг, тэгээ өөрөө томилдог, өөрөө чөлөөлдөг. Ингээ ерөөсө 100% шахуу бараг үндсэндээ шүүхрэх мэдл ерөнхийлөгч хэрэг одоо харьяанд очиж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн зарчим маань хууль тогтоох гүйцэтгэх шүүхрэх мэдл гэсэн энэ эрх мэдлийн харилцан тэнцэл дээр байдаг. Манай улсын ерөнхийлөгчийн статусыг бол яг маш нарийн төвшөнд бол мэрэгжлийн хүмүүсийн хэлдэг үндсэх мэдлийн төвшөнд ордог боловч үндсэндээ хууль тогтоох гүйцэтгэх шүүх мэдлийн харилцан уялдаа тэнцвэрийг ханх зохистой харилцагт нь дэмждэг үзүүлдэг төрийн тэргүүн ийм одоо Монгол улсын өвнөдлийг илэрхийлэгч энэ бэлэгдэл энэ үднээс нь бол тодорхойсон байна. Тэгэхээр нөгөө ерөнхийлөгч маань энэ шүүхрэх мэдлийг үндсэндээ гартаа авчихаар ямар асуудал үүсэж ийм нөхөө зэрэг шүүхрэх мэдлийг өөрийнх нь хяналтанд ороо зогсохгүй хууль тогтоох гүйцэтгэх мэдлийг одоо шууд удирдах нөлөөлөх болцоо тул ингээ ирэхэд нэ төрийн эрх мэдлийн хяналт тэнцлийн зарчим дээр нь үндсэн хуулиар 92 оны одоо хүртэл мөрдөгдөж байгаа үндсэн хуулиар ийм эрх мэдлийг зөвшөөрөөгүй байхгүй юу? Аль ч талд эрх мэдлийг давуу өгөхгүй гэсэн зарчим байсан. Ингээд нөгөө ерөнхийлөгч маань энэ эрхээ эдлэхтэй бас дотоод нь шүүхийн системийн дотоод талд бүх төвшөнд ерөнхий шүүгчнээ давуу хэрэгтэй болсон байна. Адилхан шүүгчүүд гэдэг нь нөгөө хуралдаан даргалж байгаа ажлын дотоод зохион байгуулалтын дээр анхаарах хэрэгтэй хүмүүс маань нөгөө хэрэг хуваарил дээр асуудал дээр нөлөөтэй болсон. Дуртай хуралдааны өөрөө одоо хэрэг дээр орж ингээд асуудал шийддэг. Тэгэхээр гадналтаа ерөнхийлөгч, дотордлтаа ерөнхий шүүгч гэсэн одоо дарга шүүгч гэсэн ийм тогтолцоон төр ийм нэг хонгил гэдэг асуудал ч үүсчихгүй. Тэгээ хин одоо захиалга өгж ийнхээр зэрэг ерөнхийлөгч өгдөг бас дотор нь тэр ерөнхий шүүгчийг тойрсон шүүгчдийн дотоод сүлжээ. Зарим тохиолдолд улс төрчтэй хамсдаг эсвэл дур зоргоор одоо авилгын замаар өөрсдөө бэхжүүлж ажилддаг юм. Тэгэхээр энэ дотор гадна талд нь ингээд үндсэндээ ийм зүв ус юм асуудлууд бодиттой болсон байхгүй. Энийг үгүйсгэвч одоо бодит байдал болоод энэ улс төрийнх нь системд нөлөөлөд эхэлсэн. Энэ манай авилгын индекс ч улмал унаад шүү дээ. Авилгатай тэмцэх газар ажиллаа хэлэл гэдэг сурчлдог, сорталдог. Тэгэхээр ийм байдлаар шудрагс гэдэг чинь бол олон өнгө янзаар хандагдахгүй шүү дээ. Үйл шүүхийн өмнө хүн болгон тэгш одоо хандах хэрэгтэй. Тэгэхээр гол өөрчлөлт маань бол энийг одоо энэ хонглийг нураана гэдэг чинь энэ нөгөө ерөнхий шүүгч нөгөө ерөнхийлөгч. За энийг биелүүлж чадсан бид нар. Энийг бол хөвцсөн. Одоо бол энэ шүүгч нарыг тэр дараах шүүгч ерөнхийлөгчийн одоо зөв ус нөлөөлөс ингээ гаргасан. За дотор нь харин өөрсдөө шүүгч шүүгчээс харатус байх. А тэгээ шүүх өөрийнхөө мэрэгжил ур чадварынхаа өндөр түвшинд энэ хэргийг шийдэх. Тэгээд хүний төлөө сэтгэлтэй байх. Энэ юм бол эднээс бас хамаарна шүү дээ. Энэ чинь хамгийн чухал хамаарх. Одоо тэр улс төрийн дарамтаас ангижруулж байгаа. Зөвхөн шүүмжлэл гарч байгаа юм нь бол яг улсын хурлын мэдлэлтэй байж л өгвөл дээ. Өмнө нь дангаараа шахуу улс нөгөө ерөнхийлөгчд байсан бол одоо бол энэ шүүгчдийг сонгож шалруулдаг шүүхрэх зөвлөлийн ерөнхийлөгч дангаараа шийддэг биш. Энийг улсын хурл шүүхрэх зөвлөлийнх нь 50% шүүгчдийн дотоод ардс бүх шүүгчд оролцоод хурлаасаа сонгодог. Анх удаа ингэж ийм боломж олгож шít. За хоёрдугаарх тэр таны гол онцлж байгаа юм дээр бол энэ хуулиар тэр өнцөлд орсон нэмэлт өөрчлөлт төр урсан юм бол ерөөсөө цадиггүй шүүгч. Авилгач шүүгч. Энэ хариуцлагагүй энэ байдал бол шүүхэд одоо өндөр байна. Тэгэхээр энийг яах юм бэ? Ингээ даатгаад одоо
ёс зүйн ороо гэсэн нэг ийм байгууллага татгаад орхиж болохгүй. Өнгөрсөн одоо 2015 оноос хойш ч одоо бас одоо 2300 гот байна уу ийм гомдол энэ хөвгчтэй холбоотой юм гарсан гэдэг ийм статистик байгаа. Тэгэхэд энэний чинь 80% нь хүлээж авахгүй хэрэгсэхгүй болгоцсон. Тэгээ 20% нь хүлээж аваад одоо 69 шүүгчийн асуудал хүлээж аваад энэ чинь 70 гаруй хүн мөн тий 70 гаруй хүний асуудлыг хүлээж аваад тэгээ шийдэхдээ бас л 70 гаруй хувийн хэрэгсэхгүй болгоцсон. Энэ чинь гаргасан гомдлууд нь дийлэнх нь хэрэгсэхгүй болоод тий тэгээ шалтгааны үүхээр нөхөө хэлцэх хугацаа нь хэтэрсэн эсвэл мэрэгжил ёс зүйн одоо алдаа гаргасан. Өмгүүлдэг мэрэгжлийн алдаа ёс зүйн алдаа гаргасан. Хууль буруу хэрэгэлсэн. А сая яасан бэ гэхээр бид шүүхийн тухай хуулиар шүүгчид ерөөсөө энэ 50 дугаар зүйл дээр 40 ийм залтыг бүр наривчлж бичсэн. Тэр ёс зүйн алдаа малдаа гэдгээр хаацаалж мэрэгжлийн алдаа гэж нэг тийм хуулиас гадуур юм яриад толгой хилдэг байдал байж таарахгүй. Тэр хүний цаана тэр тодорхой хэрэг маргааны хохирогчд байж тэрний бүр цаана Монгол улсын хууль ёс байж тэрний цаана бүр олон төмний итгэдэг шударгасан итгэл бүх юм тэнд чинь унж байгаа байхгүй юу. Энэ Монголд чинь нэг 520 орчим шүүгч байж гэнэ гэж байна. Орон тоогоор 560 байх хэвээр байгаад байгаа. Тэр энэ шүүгч нар энэ нэг хагас мянга гаруй энэ шүүгчдийн асуудлаа бид нар нэг өндөр хариуцлагатай хүн олоод ингээд сонгоо шалгуулад явчмаар байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр бид нэргэлтэх шүүхийн сахилгын хорог байгуулсан. Сахилгын хорог 9 гишүүний бүрэлдэхүүнтэй мөн л одоо 4-ыг нь нийт шүүгчдийн дотроос тэгээд 5-ыг улсын их хурл. Гэхдээ 5-ыг мөн л шүүхэр хэ зөвлөлийн сонгож шалгуулалтын журмаар. Тэгээд энэ болгон ч одоо ингээд шүүхийн хууль маань өчигдрөөс ингээд тоологдож эхэллээ. Өчигдрөөс эхлээд 120 хоногийн дотор энэ шүүхийн сахилгын хорог шүүхэр хэ зөвлөлийг байгуул. Ажил явагдана. Энэ 4 сар. Яг энэ тавьж байгаа одоо шалгуур нь бас нэлээд өндөр байна гэж зарим хүмүүс бол харж байна л да. Мэргэжлэрээ ажиллаагүй, улс төрийн намд одоо байгаагүй гэдэг ч юм уу тийм. Ийм зүйл ярьж байна. Тэгэхээр энэ шалгуур хэрт өндөрцсөн үгүй юу гэдэг. Гэхдээ энэ одоо зарим хүний хувьд л өндөр. Ер нь манад бол гэхдээ олон мянга хуульч нар байна шүү дээ. Жилд одоо ихтэн хуульч гарч байна. Японд бол эн чинь 1000 хүрэхгүй шүү дээ. Жилд төгсөж байгаа хуульчдын тоо нь 1000 хүрэхгүй. Тэгээд тэр хуульчдыг нь хуульчийн явныхан дээр дадлагч гэчээр ингээд 1-2 жил ингээд ажилддаг. Тэгэд тэр Япон гэдэг чинь 130 сая гаруй хүнтэй. Монгол улс 3 сая 300 Монгол улс 3 сая 300 мянган хүнтэй. Тэгээ бидний давтаж гаргаж байгаа хуульчдын тоо Японыхоос жилд гаргаж байгаа хуульчдын тоо их байна шүү дээ. Тэгэхээр яг уу үнэхээр мэрэгжил ур чадвартай ёс зүйтэй хуульчд туршлагатай хүмүүс эсвэл нам тамархгүй, улс төр тамархгүй хүмүүс цөөн байгаа гэж байна. Энэ өнөөдөр Монголын бодит байдал байж болно. Гэхдээ ямар ч гэсэн нэг сахилгын хорооныхоо би хэлсэн шүү дээ. Дөрвийг нь бол шүүгч дотроос нэг тавыг нь одоо бид нар чинь нэг энэ хэдэн мянган уулч дотроос нэг гаргаад ирчих боломж байгаа. Шүүхэрхий зөвлөлийнхэн тавыг. Ингээд шүүхэрхий зөвлөл сахилгын хороор нийлүүлэхэд нэг 9 хүнийг нэг олж гаргах гэдэг шүү дээ. Одоо улсын хурл дээр. Гэтэ энэ 9 хүн олоод гаргачих тэр боломж хүний нөөц нэг ирэх биш Монголд байгаа. А зүгээр нэртэй төртөө зартай алдартай цууд гарсан тийм хүмүүсийг олж тавина гэж бодож байвал бас тэрэн дээр асуудал үүсч мэднэ. Бидний чинь одоо энэ гадны орнуудын шүүхэн системд энэ ажиллаж байгаа хөндлөнгөөс ч юу орж байгаа юм дээр төвч голч байх гэдэг л юм байдаг хэвгүй. Тэр шударгаас integrity тэр бусад юмнууд өдр гэдэг чинь нөө төвч голч байж байгаа юм чи яадаг юм гэхээр хуулийг зөв хэрэглэнэ. Нөхцөл байдлыг зохистой үнэлнэ. Тэгэхээр энэ шалгуураар театр болгоомжлолоргүй энэ 9 хүнд чи өндөртчээд байгаа. Тэгэхээр нэг хүнд тааруулах гэдэг байхгүй тэ зэрэг. Одоо нэг намын улсууд л орж ирэх гээд нь штэ. Тэр улс төрд байгаа хүмүүс чи харьцсангуу одоо эрх мэдлийн сүлжээтийг ойр ажилдаг учраас одоо хамгийн хууль зөрчөөд идэх хэсэг чинь байхгүй дээ. Илт талд. Ялангуяа их талд. Ер нь энэ мөсөн уулын чи өрөө гэх юм бол энэ эрх мэдэлд байгаа энэ улсууд чинь хэсэг хэн л ил харагддаг штэ. Бүх юм цаана 90% нь бол харагдахгүй юм байж байгаа. Одоо энэ авилгатай тэмцэн бусуудын шударгуустай тэмцэн гэж яхад энэ бидний яриад байгаа аймагуудын ихэнх хэсэг нь гол хэдий юм л байгаа болохос үндсэн бүх юм нь бидний ажил амьдралд ингээд ойрхон ингээд байж байгаа. Энийг өөрчлөх гэдэг чинь амаргүй. Тэгээ сая таны хэлдгээр энэ шүүхэрхий зөвлөлийн 5 сахилгын хорооны 4-ыг үгүй нэг олоод тавьчих хэвчээ шүү дээ. Тэгээд энэ бол тэр зарим хүний би бол бүр нэг тийм хүмүүс нэг мэдээ зүуд болдгоо эсвэл одоо бүр нэг
энэ нам амын гар хөл болчих тэр өөрсдийн варианттай хүмүүс урахгүй гасаа гэж бодож байна. Шудрах шүүх эрх мэдэл байхгүй гацаа төр ус гэж байдгүй. Тэр чи бүр тийм ямар ч бүх юм чухал. Гэхдээ эцсийн дүндээ шүүх эрх мэдэл ямар төвшөнд вэ? Тэр нь төр улсын хүчин чадал илэр. Манай улсын энэ сул дорой байдал хаач авилахч болгооч нар биш үү гэсэн. А тэгвэл тэрэн дээр чинь энэ шудрах шүүх эрх мэдлийн ажилч нь шүүж явах хэрэгтэй байхгүй юу? Тэр ажиллахгүй бол бүх институц ингэ зогсчих. Одоо энд бас нэг асуудлыг үргэлжил ярьдаг яг энэ шүүхийн тухай хуультай ш тэр ерөнхийдөө нийгэмд ч тэр ярьж байгаа нэг зүйл нь юу хэрэг шүүх шүүхчл хинээс ч одоо хараат юунаас ч одоо хараат бусаар ингээд ажиллах юм боломжтой байх ёстой гэдэг ийм зүйлийг ярьдаг. А яг энэ хуулиар яг боломжийн ер нь 500% гэдэг нь хэдэн хувь болгосон гэж үзв. Яг нь ер нь хүмүүсийн өнцөг өнцөгл болно л тоо шил манай Тэмүүжин гүшүүн бол энэ хууль бол ингээд 20 шийдэх ёстой асуудлыг 25% шийдлээ гэж байна. Тэр өнцөг өнцгөөс өөр миний хувьд бол тавьсан зорилт нь бол улс төрийн зөв ус нөлөө оролцоо хязгаарлах гэсэн зорилтондоо бол нэлээд төгч гсэн. Альва хууль гэдэг бол тэгтээ нүү дангаараа өөрөө амилтгүй. Хууль цаана нь энийг хэрэгжүүлэх хэрэглэх хүн гэж байна. Тэгэхээр энэ хуулийг биелүүлэх хэрэгжүүлэх ажил эхлээд юун түрүүн одоо би их хурл засгийн газарт ногдож. Тэгээд дараа нь тэр шүүхэрхий зөвл сахилгын хороосан ажиллахаас хамаарна. Тэгээд ер нь бол шүүгчнэрээс бас хамаарна. Тэгэхээр тэр хүнээс хамаарна шүү дээ. Хууль өөрөө энэ би чимд өгшөний хэлэх үгээ хэлэх дуртай. Манайхан хууль хэрэгжих гэж ярьдаг. Тэгээд чимд өгш нэгэнтэй хэлчихсэн. Энэ бол хэл мэдээлэл одоо бас нэг сэтгүүлч үг бол байж болно. Мэргэжлийн хүний үг бол байхгүй Скотра гэж битүүр нэг цай ууж байхад би хэлчихсэн. Үндсүүл хуулийн биелэлт гэж үг байхгүй. Хэрэгжих гэдэг үг байхгүй. Цэвлийн төлбөрч байхгүй л хэрэгж гэж. Тэгээ энэ манай энэ ойлгоцоороо бид нэ ч хууль хэрэгж гин гэдэг шүү дээ. Нэг хүн л нэг хэрэгжүүлэх гээд байна даа. Тэгэхээр тийм биш. Хуулийн биелт гэдэг үг нэг хүчээр байна. Хуулийг сахин биелүүлэх гэсэн үг. Тэгээ чи хийх юм гэхээр бүгд оролцож асуудлаа шийдэх гэсэн. Биелүүлэх гэсэн байхгүй. Энийг сөрж биш энэ хуулийг мушгид тайлбарлаад эсэргүүцэх ямар нэгэн гаргалгаа гаргаад биш. Хууль биелүүлэх гэсэн. Өчигдрийн тэр одоо 3 сарын 1-ээс эхэлсэн энэ шүүхийн хуулиар шүүгчнэрт одоо манай хэвлэл мэдээлэл яхан иргэд тэр 50 дугаар зүйл дэх 40 залтыг хараал энэ шүүгч одоо жишээлбэл энийг мөрдөж байна. Одоо жишээ шүүх хуралдаанд орчоод одоо хуралдаанд холбоогүй асуудлаар шүүгч юм утсаар ярьдаг, өөр юм хийдэг гэж юмшд гардаг байхгүй жишээ. Өмгөөлөгчид нэр хэрэгээ олцох. Одоо тэр хүрт хориотой шүү дээ. Тэр бүр утса одоо элдвээ хөөр хөдөлгөө хийж хэрэг уралтанд хамаарлаггүй асуудлаар шүүгч юм хийх. Тэгээ энэ гацхан шүүгч зөрүүлсэн үйл биш бас. Төрөө таны хэлдгээр шүүхийн одоо ажиллах орчныг сайжруулах алхмууд бас хийгдэж үүрэг даалгавар засгийн газарт өгдөг байгаа. Энэ үрээнд иргэд эн чинь Монгол улсын олон зуун мянгаар гээд үйлчлүүлж байгаа хэрэггүй. Одоо манай Чингэлтэй гэхэд л юу гэдгийг одоо ингээд зөвхөн одоо манай тэр Чингэлтэй Сүхбаатарыг ингээд хариуцсан шүүхтэр ихд 30-40 мянган үйлчлүүлэл гарчиж байгаа. Энд чи айгүй их тоохгүй. Юуныл нийтийн тээврийн үйлчлэгээ гэдэг шиг энэ шүүхийн үйлчлэгээ чи шудрагсны үйлчлэгээ байдаг. Орж аваад одоо орж аваад ингээ ухтаж аваад үйлчлэхээс ахуулаад энэ бүх юм дугуйталтай. Яагаад дүүхээр бас энэний дутагдлыг бид нэр зөндөө хэлсэн. 2014 оноос хойш дээд шүүхээс босож шүүхэд хөрөнгө оруулалт хийдэг. 0% хөрөнгө. Тэгэхээр энэ чинь бас тэр хүмүүсийн буруу биш үү шүү дээ. Шудрагсанд бид нэр хөрөнгө оруулахгүй байхгүй. Мөнгө өгөхгүй. Гэх мэт юм. Тэгээд цалингийн шүүгчд маш их цалин авдаггүй. Нэг хүний хэргийн материал, зарим хүнийх ийм зузаа материалуудыг, зарим эргүүд хичнээн олон хавцтай эргүүдийг гэж ингэ тэр шүүгчнэр олон зуун хэрэг шийдэж штэ. Ачаалдаа баг. Тэгээд Монгол улсын энэ 3 сая 300 мянган хүнд чинь 500 гаруй шүүгч ажиллаад байна штэ. Шудрагсанд хэдүүлээ бол хуулийн хөрөнгө оруулалтаа хий, хөрөнгө мөнгө хийч хөрөнгө оруулалтаа хий, итгэлийн хөрөнгө оруулалтаа чи бас хэн шаардлагаш тавь. Энэ бол хин нэг хүн скватерын хөр эсвэл нэг хэдэн шүүгчээс нэхээд суудаг ажил бол биш. Энд чинь барих үндсэндээ стандарт нарийн журмуудын энэ шүүхийн дээр гаргаад байна. Харин гэхдээ энэ хууль бол тэр хэрэг маргаа шууд шийддэг тэр процессын хуулийг чинь шил зохицуулж байгаа асуудал бас биш. Энэ хуультай холбож улс төржүүлж янз бүрийн хэрэг мэрэг займчлуулах гэж байгаа тайлбарууд яваа. Энэ бол тэрнтэй ямар ч холбоос байхгүй. Янз бүрийн зүгээр бэлтгэл зохион байгуулалтын явцад хүндрэл үүсвэл тэрийг бид нар шийднэ. Хууль зүйн байнгын хороо ялангуяа дэмцэх дарга их хурлын дарга хоёр бол энэ дээр онцгой анхаарал угаасаа хандуулж ажиллаж байгаа. Тэгээд удахгүй хөлцөө байнга орооч гэсэн энэ талаар бас нөгөө гаргасан төлөвлөгөө
аж хийгдэх ажлуудын хамтлаар бол танилцуулах бах. Тийм учраас би энднийх тэр болгоны хэлээд явах. Бас нэг асуудал яригдсан юм юу гэхээр олон нийтийн зүг бас бол хууль шүүхийн байгууллагад одоо ихтгэл дундуур байгаа тийм яг үнэн бодлоор хэрэгжүүлж байна. Чинь бүр ярилт өгчихсэн байна шүү. Тэгэд энэ хуулиар ер нь хэр дээшлэх бол? Энэ хуулиар харин дээшлэх нь тодорхой. Зүгээр яг тэр хүмүүсийн зарим хүмүүс ч одоо нэг тийм тавлдаг болчиход байна шүү. Ааны хууль гаргаж хэдэг. Одоо зүгээр шүүмжлэх биш. Аа тэгэл хутлаа. Тэгээ яг яах юм? Өөрөөр энэ хууль нь буруу юм бол тэр буруугийн шүүмжил тийм ээ. Тэр хуулинд нь одоо энэ бидний хийсэн хуулин дээр энэ олон жилийн шүүмжлэлд байгаа энэ шүүхийн чиглэлээр судалгаа хийгээд судалцсан нэг 10-аад гол одоо судлаач юм эрдэмтэн хүмүүс байна. Энэ хүмүүс чинь бодлоо тавьдгүй байхгүй да. Тэр иргэдийн санаа бодлыг судална, тэнд үүссэн практикийг судална, нийлүүлээ. Тэр болгонд тусгасан. Энд одоо шилбэл Сквотер, Инкуер манай бусад гишүүд энийг санаалсан засгийн газрыг бодож байгаа бичдэггүй байхгүй юу. Тэгээ энэ хуулийнхаа амийг шүүмжлэх гэж байгаа бол тэр зотрох юмнуудыг шүүмжлэх хэрэгтэй. Яг нэг заалттай. А түүнээс биш одоо бивнээсээ шаардаад. Чи тиймээс үрхэх юм бол гэж. Гэхдээ тэгэд тэр яриад байгаа хүнд бол биш л одоо сүүлийн үед нэг нөхөр тус дургуун өрөөд хэлсэлдэ. Гэхдээ тэгэ чи өөрөө юу хийгээд байгаа? Ядаж тэгвэл тэр одоо тэр буруу зүрийг мэдээд байгаа бол тэрийг гаргаад тавиад хөөцөлтэй явуул та тийм ээ. Энд чинь бид нар чинь сая амаргүй юм хэлээ шүү дээ. Би одоо бас заримдаа бухимдалтай байна. Нам дотроо бас тэгэл бас хичнээн дайсантай болж байна. Бас гадна талд шүүгч нартай хичнээн дайсантай болж байна. Хичнээн хүний уурыг үргэж байна. Энэ үргэлжлэгчээс ахвал. Гэхдээ тэгээ энэ чинь тийм амар ингээл бодох хэрэгтэй байхгүй. Энэ чинь тийм амар юм биш үү? Энэ хуулийн ажлын хэсгийг байгуулах гэж урт зам туулж байгаа. Батлуулах гэж зөндөө зам туулж байгаа. Тэгээ энэс чинь попрод байгаа юм байхгүй шүү дээ. Шүүгийн хуулиа тасралтгүй нөгөө манай ажлын хэсэгт орсон усууд маань нэг хэдийн одоо асуудлуудаа ярьж байна. Эдгээр дүнд судлаачд нь ярьж байна. Энэ чинь шудрагс нүүрсгийг сайжруулъя л гэж байгаа шүү дээ. Тэгээ энэ хууль нь санаа зовж байгаа. Өмнө нь Тэмүүжингийн үед нэг оролтгоо тэгээд цэц мэдтэй ороод одоо нэг заваа юм хийгдэж магадгүй. Үндсүүлийн цэцээр зарим залтуудыг ингээд ерөнхийлөгч зэрэг юу хандсан байх шиг зүгээр зарим хүн ч одоо ингээд хана. Тэгэхээр нэг шударга ирдэг зарим хуульч залуучууд байгаад. Тэг яг холсонтой юм шиг яг хэрэгтэй зэрэг залтуудыг нь хүчнэг болгох гэдэг ингээд юм яриа явьж байгаа. Ер нь аль болохоор бидний баримтласан зарчим бол олон түмэнтэйгээ ил тод нээлттэй энэ явах зарчим байгаа. Ер нь бол устгийн эрх мэт булгацлах талаас нь хараад байгаа. Одоо шүүхрийн зөрөхийн зөвлөл цахилгаан хороонд нөгөөдөл чи өөрөө хөвнө тавих гэж байна. Нөгөө ялсан нам. Гэхдээ тэрэн дээр яаж хяналт тавих боломжийг бүрдүүлсэн байхгүй. Ууд нь бид нар боломжгүй байсан байхгүй дөө. Одоо шүүхрийн зөвлөлд ямар хүмүүс байдгийг бид нар мэдэхгүй. Цахилгаан хороонд цахилгаан шүүхийн ёсцон асуудал хариуцдаг ямар хүмүүс байдгийг бүгд мэд. Одоо бид нар тэрийг чинь удаан хугацаанд мэдэх боломж нь олгох гэж байна. Яг чи ямар гээч нөхдүүдийн шүүгчээ шалруулах гэдэг аа ямар гээч нөхдүүдийн сууж тэрийг шүүгчнэртэй хариуц тооцох юм. Энийг манай энэ хууль та бүхний гар дээр ил тод тавьчихлаа. Анх удаа. Шудраг шүүгчнэртэй улс оронд бол ер нь олон юм гайгүй. Ер нь дэлхийн түүхэнд шил Отманы эцэнт улс гэж байгаад хаадн төвшмлүүд нь авилах хүмүүс зөндөл байсан. Гэхдээ зарим цаг үед бол нөхцөл байдал нь яагаад сайн байсан гэхээр олон шудраг шүүгчүүдийн гишүүд ажиллаулжсэн. Тэгээ өнөөдөр ч гэсэн энэ хууль маань одоо олон нийтэд ингээд юу та хэвлэгдээд нийтлэгдээд сахам сайт эднэр дээр парламент цагийн мен дээр legal input нүдэр бол байгаа бах. Тэгээд энэ дээр нь одоо манай хүмүүс маань их анхаарч үзээсэ шүүхчдийн талаар гомдлыг гаргаж байгаа. Одоо энэ үйл чинь хэрэгжчихсэн биелэх юм уу гэж. Тэр шүүхийн нөгөө сахилгын хороо маань шинээр байгуулах ажилд бас хэрэг хугацаа байгаа юм шүү. Энэ бол бас нэг тийм энэ 100 яг байгуулагдаад дуусчихж байгаа юм. Тэгээд яг иргэд маань ингээл ихэнх нь гомдлоо гаргаад явлаа гэж утгад ингээд намрлуу орчиход байгаа. Тэгээд ирэхээр энэ нөгөө хуулийнхаа заалтыг хараад энэ 40-ыг зөрчсөн байв л тэгэл тэр нөхөр сахилгын шийтгэл ногдуулах. Энэ альва шудрах хууль гэдэг чинь цаана тэр нэг зэвүүцэд эсэргүүцэд байгаа хүмүүс нанчих. Хин энийг илүү эсэргүүцэд ээ. Эсвэл тэр нэг зарим нэг нөхрийн ард хэм бай. Тэгэл тэр тодорхой болох байхгүй. Тэрнээс биш энэ иргэд энэ шүүгээ хуулийг одоо эсэргүүцээ буруу юм гарчлаа. Тэрнээс биш ямар юмний скватерт одоо тэр дотор хувийнхэн тийм ашигтай хэрэгтэй заалт байх үү тэр чинь байхгүй. Жил хуулийн чиглэлээр салбараар ажиллаж мэрэгчлэр ажилласан энийгөө сэтгэл зүрхээ зориулж явж байгаа хүний хувьд бол харин олон хүний санаа бодлыг дэмжиж ажиллах хичээлээ. Жишээл ажлын хэсгийн гишүүний хувьд ажлын хэсгийн ахлагч байгаа, эрдэмтэн судлаачд байгаа.
аль болохоор одоо энэ чинь ил харагдах юм байхгүй зөндөө гол ажлыг чинь 80% ил харагддаг юм шүү дээ. Энэ ажлуудыг чинь зохицуулах, зохион байгуулах ажилд хүчин зүтгэлээ. За үзэгч та бүхэндээ бид бүхэн хариуцлагатай нийгмийн төлөө хариуцлага нэвтрүүлгийг хүргэлээ. За өнөөдрийнхөө дугаараар хөлсийн хөрлийн гишүүн Цүхбаатартай. За шүүхийн тухай хууль хэрэгжиж эхэлж байгаатай холбоотойгоор бас онцолж ярилцлаа. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар үргэлжлүүлээ. Түр баярлалаа.